Хаагдсан байгаа учраас гадуур дотор явж болохгүй бид хоёр зүгээр mukbang хий гэж бодлоо. Чи карантин гарсан ганц гоё юм юу вэ гэхээр илээд ямар ч трафик байхгүй болсон. Тэгээд ер нь цаг гарan түүжиж очдог газар одоо нэг 10 15 минут ингээд яваад очдог болсон амар гоё юм байгаа. Тэгээд удахгүй хагат уулзъя. За сайн уу? Найз минь. Юу энэ да? Зүнээс баах юм даа. Йоо, одоо аим халуун байна тий. Гинт зам болчихно гэдэг. Яа та болмоорсон даа. За за сайн байсан уу манайхаа? За за манай элээ нэг иймэрхүү байна. Карантинтай тэгээд хүн болгон гэр зуур байгаа. Тэгээд гадуур үйлчлэгээний газрууд бол ерөнхийдөө бүгд хаацсан. Рестораннууд бол яг хоо төгөө юм уу хөрөлтөөр хоол гарч байгаа. Тэгээд яг суугаад идэж болохгүй. Тиймэрхүү тэгээд төгөөр битээр нэг 2 3 хоол авчиж. Хоол авд юм уу? Иддэм үү гэж авчин да. Boiled crab ойр бидэг юм нэрээ амар идмээр байна. Хүсэж байна гэж. Boiling crab юу ч идэж байгаагүй so I'm really excited. Тийм. Оо чи missing out. Оо өстой нэрээ. Boiling crab эндээс далайн хоол авч идэх гээд цөөхөн цөөхнөр ресторан руу орж болно. Нэрээ төгөө байсан ч busy, тэр орж суусан ч busy, always bang busy. I got one person on a party going. She'll have you all right here if you're ready to order. Picking up or placing an order? Placing an order? 2 pound. Oh, it's right there. Shaved ice. Something iced, something cold. Quarantine дараа тагатлаад нүүр мөр бүр юм. Өөр гэлтөө. Тэр энэ одоо энэ бараг хата 130 градус авсан байна. Санаас би quarantine дээр өсөөрэй хайчихсан байгаа. Хорлохгүй хайчихсан. Quarantine хийсээс өсөөрэй өөрөө буу орлоо. А битэрсээ боба захиалсан тэгээд тэрийг бас хүлээгээд авчиж гин. Тэгээд бас хооллоо захиалсан тэр бас хүлээгээд. За ингээд битэр сайн авчлаа. Бобог, бобог асмаа. Боба, боба tea with no boba. Cheers. Ямар нэг milk tea. Тэр болохоор жасмин tea гэсэн гоё юм. Ингээд авчихгүй байна хэцүү юм. Харин тийм ээ маск дараа нь явах юм хэцүү юм. Маск ингээд зүгээдсэн чинь ингээд яг ингээд юм батг гараад. Тийм тий өөр амьсгалаар ингээд явчихна. Тийм амар зам. За тэгээд яг өвчнөөс тэгээд. Одоо хоёлаа нөгөө нэг чиний яриад сосаж аавн тийм ээ? Тэгээд идчихье да. Иднэ. Идчихгээл хэ. За за за. Шинэ суу. За ингээд бит хоёрын хоёр дахь газар энэ байна. Мюнран нэртэй миний хамгийн дуртай газар. Минээс ихтэй худлаа ярьчих шээ. Худлаа ярих шиг муухай юм байхгүй. Тэгээ за энэ болохоор меню юм байна. Оо nice. Солонгос street food байна та. Тийм ээ тэр одоо тэр cheese steak тань үстэй. За нөгөө hot dog-ныхаа газраас юм хоёр удаа hot dog авчлаа. За ингээд энэ төрийн хоол байна. Fried oyster, вода, lime, snow crab, shrimp, тэгээд юм corn dog. Идэндээ. Yes. Yes. За одоо мукбанг эхлүүлэх үү. Мукбанг эхлүүлээ. За тэгээд бид хоёроос зүгээр нэг мукбанг хийгээгүй. Яаж байгаа юу юм бэ тайлбарлаарай. За энэ болохоор ингээд асуултууд байгаа. Манай найзын бичиж өгсөн. Тэгээд бид хоёр эдэнгээ энэс сургаж байгаа. Тэгээд хариулах байгаа. Яг манай хүн яг ямар төрлийн асуултыг бодгож байгаа яаж байна. Сэнээс нь асуулт юм бол энэ хариулахгүй шүү. За хаа ингэ тавьчих. Нэг сэгсэж юмсаж байна. За ямар ч гэсэн эхнийхээ идэж байгаа юм аа нэг харуулах юм уу? За за. За одоо бол бид хоёр энэ нөгөө ямар юу л нэр нь юу гэх юм. Монио. За нэг миотай л. За тэгээс юм corn dog авсан. Гадраа гэхдээ айгүй тийм сахарын бүрхүүлтэй юм. Тэрний нь одоо яг таалагдах гэсэн юм мэдэхгүй байна. За за би идэ идэ. Cheers. Сахарт болохоор жоохон. Үнэхээр сахартай байна. Нэ Монгол байдаг нэг тийм боб гэдэг чинь. Ямар бооцсон тийм ээ тийм юу юм. Гадраа сахартай. Тийм гадраа сахартай бөөрөнхий. Аа. Нэ тэрнтэй айх амттай байна. Тийм ээ. Дотор чизтэй. Сахар бол яг би кетчуп тавьсаар идэх юм. Сахар зөв юм. За нэг тийм байна. Нэг аим шиг байна. За тийм юм. За за. Зэник нэг за за за. Бата яадаг гэсэн шууд ингэ байна. Аха би тийм бодчих. Өсө тийм үү? Манай надад ичааг байгаа юм. Boiling crab нэг ахтан ингэ шууд яг ингэх юм шиг. Boiling crab. Гараараа иддэг хоол яг үнэхээр гараа маш сайн уурсан. Маш сайн уурсан. Тэгэл лаймаар ингээд гараа зайлна. Гараа цэвэрлэн. Яг үнэхээр тийм шүү дээ. Юу гэдэг дараа нь угаасан доо нэг амар үнэртэй дараа гэдэгтэй сармстай юу болохоор гаранд амар тогтчтой үнэр нь юусан гарахгүй. Лаймаар зайлж бас цэвэрлэн. Би ер нь далайн хоолнд айгуу дуртай л та. Тийм үү би сайн амар дуртай л та. Нэг одоо ингэж л яах. Юм одоо холилт юм ингэж лээ. Аа тэгэл энтэй байлаа л та. За за. Идэхтлээ. А shrimp гэх юм уу? Тэгэхээр толгойг нь аавна. Хүн зааж өгнө. Нэг иймэрхүү царайтай shrimp үү та. Арилгаж идэх. Арилгах гэж хамаг цаг аваа хийчихдэг л та. Толгойг нь аваад тэгэл хальсыг арилгаад. Зөөр Чи соус хэлцүүлэх юм hot sauce дээр ирд юм байна. Энэ хэр халуун ногоотой гайгүй болов. Нилээн нилээн. Жохон. Энэ нөгөөт нь болохоор юм pepper юм уу? Salt and pepper юм уу? Яа. Чи жоо хөрцөн үү? Жоо хөрчтэй гоё юм. Одоо ингэ заавч өгөх юм байна ер нь. Яаж нэгний асуулт аа. Явъя. За. Бэлэн үү? Бэлэн. Энэ та бүхэн юу яа гэж бодож байна? Суулаа суулж байгаа шүү зүгээр тийм хараа. Ганцхан ширхэг авсан шүү. За. Юу сурахыг хүсэж байна гинэ? Спорт ч юм уу, хөгжим ч юм уу? За. За чи хэлээ. Юу сурах хүсэж байна? Би харин нөгөө нэг DJ controller аваад DJ мэж жоох оролцсон юм шиг байна. Тийм, тэр айгуу надад таалагдсан. Яа, чи Дэс нэ шамд явж авах хаа. Уус завтын мэлээ харсан. Харин тэрнийг нэ үзсэн чи айгуу тийм сурмаар санагдаагүй. Би бас DJ-г бодож ирсэн ер нь. Тийм үү? Тэг чи өөр юу юу сурах хүсэж байна? Өөр би aerial yoga сурмаар. Яс boxing сурмаар. Kickbox сурмаар. Тийм ээ да. За fight aussi амсч байна. Яа. Нэр аяг өрцөн байна тий. Тэгээ бичлэг хийх гэж хамаг масера песэр л хоол мөн өрчлээ. Fried oyster. Стон. Стон. Чиптэн crab яаж. Нэг нэг юм чинь. За одоо шууд авах тий би. За чам. Яа яаж вэ? Угаасаа хоёулаа өнөд даваарцсан. Эрэгтэй хүнээс юг хардаг вэ гинэ? Ингээд Одоо жил өнгөрөх тусам хариулт айгүй өөрчлөгдөд байгаа юм санагдаад байна. Тийм, Одоо өөрчлөгдсөн. Тайп өөрчлөгдсөн. Таврах тусам өөрчлөгдөв юм билээ. Жохон бах чинь тэгэл хөөрхөн байна. Тэ. Амар Спортоор хичээлдэг, хичээлдэг. Тэр бол одоо л ярилтай. Тэгэж ял нэг тиймэрхүү л жинүүд юм л ярьдаг байсан. Тэгээ одоо бол яг хүмүүсээс бол өнөө олон нь бие яаж авч явах юм мэддэг нэг тийм зүгээр л нэг тийм гоё эрхтэй хүмүүс байдаг. Танаа хийсэн зүрх фильтргүй зүгээр л нэг гоё өөрийнхөө байгаараа тэгтээ цензуртэй. Тэгвэл эрхтэй хамгийн одоо гадаад үзмжээр чи юуг нь хамгийн өндөр. Өөрөө нэг навх юм биш. Хак маань бол хак маань өндөр зохиолтой санагддаг байна. Бас ингээд яг тийм төрлийн хүмүүс амар хэцүү. Яагаад гэвэл өөр өөр хүмүүс нь өөр өөр юмд ингээд татаад байж шүү дээ. Зарим хүн ингээд өөр хүний олж хараагүй юм зөвхөн чиний олж харсан нэг шинж байдаг гэж байна. Хэрэгж байгаа үгэн ч юм уу, бодож байгаа бодлон ч юм уу, юм харах өнцөг ч юм уу. Жижиг сажиг юм таалагддаг юм байна. Чамд яг гадаад төрхнөөс үүдэг юм байна. Гадаад төрхнөөс би эрэгтэй хүний яг нэр хамгийн түрүүнд би эрэгтэй хүний алхааг хардаг, хоолойг хардаг, хоолойн өнгийг сонсдог. Гой алхаа гэхэд залуучууд гоё. Тэгэхээр цэнцэр залуучууд аюу дуртай тийм нэг өөрийн гэсэн тийм донжтой. Өөрийгөө олцсон хүн юм. Өөрийн гэсэн нэг ертөнцтэй хүн. Юм нэг хаа бүхээ ер нь нэг жоохон хатгалсан юм жоохон алсын аргатай юм. Хоол ямар байна? Дайчгүй шүү. Хамт аль нь хамгийн их таалагдчих хаалнаас. Найс нь боён таалагдсан. Наатай жоохон вэлтчлээ шүү дээ. Хоолтой үнэхээр байсан. Жилдээ хаана сурч байсан бэ? 10 жилдээ би Монголд гэсэн үг одоо юм аа. Хоёул юм тий. Хоёул ч юм уу угаасаа хоёулын сурсан юм. Хоёулын л сурсан. За Монголд бол би угаасаа амар олон сургууль шилжсэн. Би 5 сургууль шилжсэн. Тэгээ 8 төгсөлтэй жилээр ирсэн. Тэгээ хамгийн сүүлд би оюуны мэлмээ гээд багшийн дэд байсан. Багшийн дэд байдаг тийм хувийн сургууль сурч байсан. Тэгээ энэ дээрээ high school-д ороод тэгээд төгссөн. Чи хаана сурчсан бэ? Би ч Монгол 23 дахь сургууль 10 жилдээ байсан. Тэгээд яг хоо энд нэг жил дунд нь нэг high school сурч төгсөөд тэнгуүтлээ Монголд ч дахиад 23 төгсөөд тэгээд 2 удаа 10 жилээ төгссөн. Тэгээд 23 тал аюу хайртай, аюу гой гой дурсамжтай. Чи бүр 23-аас өөр газар ерөөсөө шилжээгүй юм тийм. Яг хоо нас нэгдүгээр ангидаа Гётегийн сургууль сурдаг байсан Герман хэлний. 11 дээр харуулдаг. Тэнгүүтлээ шилжээд 23 дахь англи анги ороод тэгээд энэ төгссөн байхгүй. Чи юу ер нь өнөө юм биш 23. 23 оноо. Энд бас нэг жил high school сурахад бас аюу гоё байсан. Ганцхан жил гэсэн. Prom round ороод төгсөлтийн баярт ороод төгсөж мөксөн. Чи бас гоё зүйлсээ. Тийм. Айдал experience нь аюу гоё байсан. Би Монголд амар олон сургууль хичээд ерөнхийдөө бол бараг нэг багштай би хоёр хамгийн удаан 2 жил байсан. За дараагийн асуулт асуух. Зя, би сонгоо тий. За. Зя. Авиас багтаа юугаар хичээлдэг байсан бэ? За би болохоор багтаа Монголын хүүхдийн ордны драмын нугарланд явдаг байсан. Бараг 6-аас 3 4 жил явсан баха. Тэгээд 3 дахь ангиас хойш яг жүжигсэн болж эхлээд тийм жүжигийн жижиг курс зурдаг байж байгаа. Хүүхдийн ордонд бас яваад дараа нь бас телевизийн хөтлөгч, кинонд оруулагчийн сертификат авсан байснаа сургалтын зураад. Тэр нь контент тал руугаа хичээлдэгээс одоо ч гэсэн зэрэгээрээ тэгээ сонирхоод явж байгаа л та. Жүжиг тал руугаа. Жүжиг, дэлгэц, entertainment тал руугаа юм сонирхолтой. Би болохоор жоохон спорт маягийн байсан болоо. Би жоохон бахтаа, бүр жоохон бахтаа яг нуурч сурч байсан. Тэгээд та нуурахтай нэг яг байгаагүй. Тэгээд дараа нь бүжиглсэн. Яг бүжийн агда тим юмтай болоо яг бүжиг мүжиг заалгаа тэнцэн юмсанд ороод яг тэгж нэг хэсэг явж исэн. Тэгээд арай томронгуудаа яг гимнастик хичээлдэг болсон. Тэгээд бас яг тэгээд гимнастик хичээлж аваад бас тэгээд нэг тимтэй өөр гэсэн багтай тэгэл тэр багтаа бэлдээл бас тэнцэн юмсанд оруулаа гэж хийж аваад. Хамгийн сүүлд нэг Монголд яг Америкт ирэхээс өмнө би шүдэл зураг тавьж байсан. Тэгээ энд ирээд Сэлсэн. Энэ дээрээ сэлээд энэ дээрээ сэл сурсан шүү дээ. Би нэрээ анх удаа сэл сурсан шалтгаан гэсэн чинь амар их уснаа. Пүүлэн чивчсэн. Би сэл сурсан юм чивчсэн. Аа чивчсэн би сурсан. Амар түг. Би нэрээ Америкт болохоор high school бас high school-ийнхаа театрт дурсан жүжигч нэ. Аа. Тэгээд choir гэдэг нөгөө найрал дунд бас байдаг гэсэн. Тийм. Тэгээд телевизийн хөтлөгч тал руугаа бас жоохон сонирхож хэсэг явсан. Тэгээд өө тэр бас дахиад яах юм бол тэр бас зураг мөр шүлгэн мөл гэж жоохон жисэн чиг юм даа байна. Жоохон бахта ямар хүүхэд байсан бэ? Жоохон бахта би амар сахилахгүй хөдөлгөөн төгссөн. Тийм айгүй хөдөлгөөнтэй сахилахгүй яг эрэгтэй хөвч байсан. Энэ юм хүмүүс авирч байр дэндээ тийм өмч манад дуу муу сурахтаа тийм. Тийм ер нь жоо эршүүд эрэгтэй л хүүхдсэн. Одоо ч гэсэн ер нь тийм шүү. Аа тийм ээ ер нь бол нэг өөрчлөлттэй үү шүү дээ. Тийм баг. Тийм. Айгүй нийт ч байсан. Би жоохон бахта яг айгүй даруухан аавн сурч мөрдөг. Ой тийм. Тийм өсөө хоёр шүл зэмээг хүүхд юм чам. Би зэмээг юм байхгүй тийм хүүхд яаж байгаа. Тэгээд драма дээр явж эхлээд айгүй арайны нүүр хагалж эхлэв. Тэгэл ер нь тэгэл ер нь хүн айгүй харьцаж нэг нийтж байж сурч тийм. Тэгээ одоо бол төгсөхтэй бол тэгэл Тийм шүү дээ. Тийм яг нэг л явчих. Гэтэ бас тийм жижиг мөжин юм аа ингээд хичээлээс айгүй зүв болж авах тийм үү тэгээд нэг тийм задлж өгөө тийм. Тийм. Найз бас тийм юм явах гэсэн. Би тэгтээ эмээг муу ах. Тийм. Дандаа нэг чихээс нь хон хүнд уйдаг. Байгаль нэгсэн аа байгаль гэсэн ингээд эмээг байх хэрэгтэй уулзлаа. Йоо зэ зэ жоохон сахилахгүйсэн юм. Одоо жоохон дарга болсон шүү дээ. Яаж юм. Угсаа холч дуусч нуртаас дээр. Ямар гоо нэг хав гэж санаа авч явдаг шүү. Сайхан сайхан. Ямар хав хизээж идэхгүй вэ юм? Сарсан баг байхаа ижлэхгүй шүү манайхаа. Тэр өстө үнээр болохгүй. Аз хүмүүс хийгээд идэх тэр ямар ч тэр шорхоо шавжтай холбоотой амьд мөрөд ингэсэн юм ерөөсөө идэх юм байна. Тэгээ нохоо мохоо иддэг болов уу? Яа. Би бол өстө самагч маамагч юу. Самагч самагчийн тарих идвэл урт насны жил ухаан тоолдог. Хүмүүс тэгээд аа тий яг ч амар exotic food юм шүү дээ. I'm not doing that. Тийм ямар ч гэсэн тийм үт хорхоо шавжуул идэхгүй. Гэтэ яг далайн одоо squid бол өөр шүү дээ. За энэс try хийчихсэн. За. Энэс амар carb чинь тий. Carb. Энэ яг нөгөө нэг яг л жоохон Монгол иддэг байсан юм байна. Тийм тий? Тийм байна. Одоо энэний дараа чи бид энийг дуусгах гээд байгаа. Йоо, crab leg. Яна. За найз нь хацах уу те? За. Яг тэ юм байна. Үнэхээр яг тэ юм байна. За ямар ч гэсэн битээс нь хатаг нэг газар таалагдсан. Гэтэ чи битээр хангалттай гол юм дөө. Харин тийм ээ. Энэ соос ойлоо бодон дээр авсан байсан юм шүү. Болно шүү дээ байж. Хүн. Сармис мамстай яваад явчих юм шиг. Хаашаа аялахыг хүсэж байна нэ? Сисэр ice question. Хаашаа аялах хүсэж байна? Аа. Европын зүүн хэсгээр явж үзмээр байна. Би одоо жоохон баруун талаар явж үзсэн. Зүүн хэсгээр явж үзмээр байна. Тэгээд ер нь Ази орнуудаар жоохон аялах гэж бодож байна. Найз нь ер нь Бээжинд орж иж байгаа юм шиг үзэж байгаа. Тийм үү? Тийм, Бээжинд орж иж байгаа. Солонгос нэг би нэг 7 хоног. Тийм болохоор нэг Сингапур, Малайз ингээд жоохон дээшээ Вьетнам ингээд ингээд жоохон юм шиг явж үзмээр байна. Nice. Найз нь бас Ази тал руугаа би Япон явж үзэх хүсэж байна. Токиод нэг очимоор байна. Уус орно орно. Токиод л их очих хүсэж байна. Тэгээд бас Грис явж үзмээр байна. За за food coma болчихлоо би. Одоо crab leg идэл тэгэл тоглолоо тий. За энэ бол үнэхээр fail хэлээ манайхаа. Энэ яг Instagram энэ дээр амар айдны яваад байдаг байхгүй ямар popular. Тэгээд айгүй гоё харагдагдсан юм. Өнөө гоё юм байна. Манай Монголын нөгөө парк маркетээс авдаг. Энэ юм хамаагүй гоё. Нэс нэр мөхөсөө гэдэг. За, дахиад хоолтой холбоотой асуулт. За, чи дөрийг хоолны туртай өнгөрсөн юм шиг байна. За. За, нэг л хоол насан туршдаа идэх ёстой бол юу идэх вэ? Би суши идэнэ. Me too. За, краб шалт салгачлаа. Ямар ч мах байдгүй гэнэ дотор. Чинийх яаж юм? Ямар гаднаа ялц дотор болцсон юм. Аа энэ энэ мах юм. Энэ мах юм дээ. Энэ дотор энэ яаж ухаж гарч ирсэн юм? Суглал. Аа яаж. I'm sorry. За. Энэ өстой яг л гоё шнэ. За асуултаа цуглаарай. За ямар ясаа хугалж байсан бэ? Яна. Чи хугалж байсан юм? Хугалжсэн. Аха. Жаа махта тахлах бодчихгүй жаа. Гараа хугалжсэн. Аль гараа? Баруун бахаа мартчихлаа. Баруун гарч мартчих. Тэгээ гипстүүлээл. Өөрөө хүнтэй хөөсөлж тоглож байгаа тэгээд өөрөө өөрийгөө дагаад авсан. Өөрийнхөө биеийн чинь өөрийгөө хугалцсан гэж амар хэцүү. Би нэрээ наастаа хөөцөлж тоглож байгаа тийм урт нөө юу өмссөн. Куртэг өмссөн. Аха. Тэгээд яг найз хаас хайна гүйчихсэн ингээд бүдэрч унангуудаа ингээд чулуугаа чулуун дээр ингээд толгоо толгоо яг эндээ ингээд толгоо хаалж байсан юм. Юу нэр экстрим түг. Тэгээд сорвтой. Аа хугалж исэн юм бол би жоохон бахта гараа хугалж исэн гэсэн. Тэгэхээр би тэрийг өөрөө сандгүй юм. Гэтэ миний одоо зүүн гараа хугалцсан. Тэгээд тэр нь одоо мөрөө зүүн мөрөө хугалсан юм уу? Тэгээд мулталсан юм уу? Одоо л тэгээд миний зүүн мөр жоохон мулталах гэдэг. Буцаж оруулж муулчихлаа. Тэгээд манай хамт workout хийж мөрөө. Би миний яра мөр малтартай шүү дээ. Тэгээд амар амар яриад шүү. Уурчин энэ хараа гэж юм дээ. Сүнс нэрээ. Би бод үзсэн юу гэх юм. Миний гар хугарсан. Хаа. Хаачгүй өмнө ухаж тийм юм уу? За ухаа. Энэ соус нь гэхдээ ерөнхийдөө жоохон spicy. Айгу тостой. Аа тэгээд юу сармис нэмсэн. Тэгээд энийг нүд мүдэнд оруулах юм хэвээр үнэхээр хэцүү юм л шүү. За анх Америкт ирсэн сэтгэгдэл гэдэг асуулт. Окей. Би ч угсаа 100 болж чадсан чинь. Аха. Амар халуун. Үнэхээр халуун гэсэн. Тэгээд ингээд байр мэр нэг сонин штэ. Монголын байр шал ондоо. Тэгэл хүмүүс тэгэл онгоцны бол лаг буугаал лагс дээр буугаал амар том л хот шиг санагдчихсан. Гэтэ тэр чинь мэдээ. Чи ч юм уу илээд ирсэн юм байна. Илээд ирсэн. Тэгээ би яг илээд лагс лагс анх буугаад Монголоос бүр бүр шал эсрэг тэсрэг тийм уур амьсгал хүлээж авсан. Аа. Таалагдсан шүү. Сонин байсан уу? Одоо тэгэл сонин амар сонин л байсан баг та. Одоо яг найз нүхийг санахгүй. Гэтэ ингээл шал өөр орчин тэгээ шал өөр хүмүүсийн ингээл хажууд ингээл харангуй тэгээд гоё л байсан. Ер нь бол тийм нэг амар шок мохонд бол нэг бол ороогүй. Ер нь бол тасгаж бол нэг жоохон хэцүү байсан. Яагаад бол аюу тийм жоохон awkward үе дээр өгöd ирсэн байсан учраас. Зүг зүг. Найз нь болохоор ах чи 15 таа жижигхэн хотод ирж байсан би 40 хэдэн мянган үнэтэй. Тийм тэгэл Америк Канада шиг бодвол ирж байгаа юм чи нөгөө нэг нөгөө нэг Холливуд бодвол Нью-Йорк бодвол. Тэгээд тэгсэн чинь онгоцны бодол дээр нэг манай хөөс family ингээд халиу ингээд сайн ирсэн. Welcome to America гэсэн. Тэгэл машин суугаал гэсэн чинь бөө ингээд тал хэрэг дотор ингээд яваалаа тэгэл за за одоо отохгүй хатар нь очихсаа шиг юм да гэл. Яваалаа тэгэл тэгсэн чинь нэг байшин дээр зогсчихсон. За бид нэрчлээ энэ бол манай гэр гэл. Тэгээ тийм хөдөө ирсэн. Тэгээ эхэндээ би ингээд ягаад чи өөрөө хотод байдаг байсан болохоор ч тэр юм уу. Тийм хотын юм хүсэл өндөр байдлыг хүссэн хэлсэн аа. Сүүлдээ бат надад тэрний бодлын таалагддаг болсон. Айгуу тийм амар тайван амар гоё. Жижиг community бүгд бие нэгэ таньдаг ингээд айгуу гоё халуун дулаан. За энийг бол бурхан байна уу энд? Уг нь бол байна. Хаз би самисууд яаж яасан бэ хадсан. Хадаж. Чи илүү би илүү. Чи. Сүүлийн асуулт. За сүүлийн асуулт. Тэр хоолч дуусна. Мэргэжил Аа за. За би болохоор бакалавра болохоор олон улсын бизнес удирдлага, international business. Одоо тэгээд мэргэжил дэвшлүүлээд бас тэрүүгээрээ магистр хамгаалж байгаа. Тэгээд дараа жил төгсөж байгаа. Тэгэл бодлоход сурахгүй бах туу. Тэр нь бизнес тал руу бол явж бодож байгаа. Аха. Би болохоор finance-аар төгссөн. Одоо яг санхүүгийн firm ажиллаж байгаа. Ер нь бол одоо хоёр жоохон ажил хийж байгаа experience-тэй болоо гэж бодоод одоо ер нь бол энэ компанид ажиллаад нэг жил хагассан байна. Тэгээд дахиад нэг жил ч юм уу нэг дараа жил хүртэл нэг ажиллаж байгаад буцаа сургуульд орох бодолтой. Тэгээд яг энэ удаа мастера хийх учраас жоохон тийм нарийн мэргэжил рүү жоохон аялж орё гэж бодоод байна. За за ерөнхийдөө бол болчлоо. Ой сайхан боллоо. За сэтгэл ямар байна? Тань дажгүй байсан уу? Хоол ич байгаа нэг юм ярих гоё юм те. Чип дэш ба би нэг rediscover хийгээд юм шүү. Харин чи тийм байсан юм уу бодлоо. Найз баян бүх юм ярьдаг нэ бас. Нэг мөлх гоё юм байна. Өдөр болгон уулзсан юм шүү дээ. Яа бай. Аа юу вэ? Дуртай уулзсан юм байж. За ёо, жинхэнэ заваартлаа. За одоо тэгэл лаймаар одоо гараа хичээд. Оо за. Өө салфит өгсөн байх хэрэгтэй байх юм. Нойрсон шүү дээ. Аа. Цацсан гэж. Найз нь За за ингээд бид хоёр үзэн баярлалаа. Сайхан байлаа. Like, subscribe and share. За хоёул зэрэг бай гэж хэлэх үнийг. За bye. Nice. За за за. За bye guys. За тэг удахгүй дараагийн дугаар уулзъя. Дараагийн дугаарт гоё юм гарч ирнэ. Амжээ. Амжээ амжээ. За.